За, 100%-тай цэнхэр уургийг маань за ямар хүмүүс юунд ууж хэрэглэдэг вэ гэхээр за хавдартай, элэгний хатууралтай, бөөрний дутагдaltaй буюу аппаратанд ордог, чихрийн шижин өвчлөлтэй удаа явсан хүмүүс гэж ууж хэрэглэдэг. За, ямар үр дүнд хүрч болох вэ гэхээр хамгийн түрүүнд тухайн хүний биеийн маань ядаргаа хордлогыг нь тайлдаг. Элэгний хатуурал буюу элэгний хатуурлын 3 4 дугаар шатлал, за элэгний хавдрын тохиолдолд за цэнхэр уураг маань яаж нөлөөлөх юм бэ гэхээр алдаж байгаа альбумын уураг нь за цагаан хэсгийг нь маш эрт жимтэй 15-аас 20 минутын дотор алдаж байгаа уураг нь нөхөгдөнө. Хавдартай хүмүүсийн тухайд бол за 100% та цэнхэр уураг маань ямарваа нэгэн байдлаар хавдрын эд эсийг тэжээхгүй. Тухайн хүн маань цэнхэр уургийг уугаад ямар үр дүнд хүрч болох вэ гэхээр за нийт уураг нь өснө, альбумын уураг нь өсдөг, за цагаан эс нь нөхөгддөг. Энэ маань өөрөө цэвэр органик бүтээгдэхүүн учраас ямар ч эм тариа юутай ч харшлахгүй. Эм тариа эмчилгээ бүгднийг нь хамтд нь хэрэглээд явдаг. За, тэгээд дээрэс нь хэм туяаны эмчилгээ хийлгэж байгаа бол хэм туяа эмчилгээний хордлогыг тухайн хүний биенээс маань бүрэн гүйцэд гаргах чадвартай уураг байдаг. Элэгний хатуурлын тухайд гэх юм бол элэгний хатуурлын хүндрэл буюу 3 4 дугаар шатлал болчихсон. За, элэгний хавдар болчихсон тохиолдолд бол хэвлийн усжилт гэж үүсдэг. За, хэвлийн усжилтыг шимэгдүүлдэг, алдаж байгаа уургийг нь буцаагаад маш хурдан хугацаанд нөхөж өгдөг байна. За, чихрийн шижин өвчлөлийн тухайд болвол яах вэ гэхээр цуснд байгаа сахарыг нь тодорхой хэмжээнд идэж өгснөөрөө за чихрийн шижин өвчлөлүүд цаашлаад хүндрэхгүй байх, за тогтворжиж барьж өгөхөд нь уураг маань өөрөө тусалдаг байна.